Оо за энэ шүү дээ. Хэзээ миний цалин нэмэх юм бэ? Яа. Нэмээгүй мүү? За тун удахгүй. За ёстой ууч да мэдэхгүй юм байна. За. За бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Золбоо гэдэг. Би Старт компани ТУЗ-ын дарга. Наа Дөлгөөн гэдэг. Би бас Start Venture Building хариуцсан менежер. Start-д өнгөрсөн оны 8 сараас хойш ихэд ажиллаж байгаа. За хамгийн чадвар муутай муу ажилчин хэн бэ гэнэ? За 1 2 3. За. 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 Юу авдаг чи? Пив дээ. Пивд нэг юм холилдсон юм уу? 7 хоногт хэдэн удаа секс хийдэг вэ? Илүү байгаасай гэж хүсэж байна өө гэнэ. За 1 2 3 3. 6. А илүү байгаасай гэж хүсэж байна гэсэн чи тээ. Илүү хүсдэггүй яав тий. Хүсэж шүү дээ тий. Мэдээч шүү дээ тий. За өөрийгөө хэр сайн ажилчин дарга гэдгээ нэгээс 10-аар үнэлнэ гэнэ. 3 2 1 6 5. За. За. За чи эхлэх үү? Би эхлэх үү? За би чам сонгоод өгье. За. За эндээс эхлэе. Намайг халмаар санагдаж байсан оо. Яагаад гэнэ? За та одоо үнэнээ л хэл. Халмаар санагдalгүй байдаг юм би. За. Бэс мэс болж өгөхгүй болохоор чи чамайг л буруутгах шүү дээ. За. Ажил дээрээ ямар нэг дарамт нөлөөнд орж байсан уу гэнэ? За арай үгүй л үү те. Бэлгийн дарамт орох юм уу? Тэр таашаалд орох юм болов. Аа дарамтанд ордоггүй. Манай компани их гоё компани байгаа. Компанид бол хайртай. Ажлаас хамгийн царай муутай нь хэн бэ гэнэ? Царайлаг нь хэн бэ? Нэрийг нь хэл гэнэ. За нэр хамгийн царай муутай нь магадгүй шүү. Тэгээ нөгөөх нь билээ. Хамгийн царайлаг нь хэн бэ гэнэ? Царайлаг нь гээд тэгэхээр манай ч бас их царайлаг те. Хөөрхөн те. Maybe. Гурав тоолоод сард хэр их мөнгө олдгоо хэл гэнэ. Аа 3 2 1 сая төгрөг л олж байгаа шүү дээ. Яг хөө. Манай яг манай орцоод шүү дээ. Та ууж муулд аймар сонин юм. Харин энэс айгаад байна л да. За чи сонгоо шүү дээ. За энэс. За надад гомдож явдаг зүйл байгаа юу гэж. Яагаад гэж. Байгаа юу гэж шүү дээ. Юу тийм бэ? Өмдөг өмдөг. Ч уухгүй юу юм бэ? Юу юм бэ нэрээ? Наа чи энэ мөн өндөг үү? Энэ нэрээ жоохон хоолны өмнө ирэх хэрэгтэй байсан юм те. Аа. Юу авдаг чи? Вау, өндөг. Дарсан үрзэдээ. Миний царайнаас нэг юмыг өөрчлөх ёстой гэвэл юуг нь өөрчлөх вэ гэнэ. За уучих байх. Юугүй тэгээд. Чиний царайнаас Олон нийтээс үлчээд яах вэ? За ууч юу ууч. За. За. Юу авдаг чи? Аа янзын сайхан гол байна. Бусад ажилчдын миний тухай хэлж байсан хамгийн муу зүйл. Байхгүй байна. Байхгүй юм. Байхгүй байна гэж хэлж байгаа. Нэг тийм ярьж байгаа. Энэ чи ямар truthful хүн бэ? За энийг. Энэ чинь нэр ер нь баг шинэ хүн ажилд авахдаа ийм хийж юм шүү. За би таны ажлыг өөрөөр чинь сайн хийнэ гэж бодож гин үү гэнэ. Тэгж бодож байна. За баярлалаа. Намайг өмнө муулж байсан уу? Яагаад? Түрүүн болохоор хэн нэг нь намайг муулж байхыг гэж хэлсэн. Одоо чи намайг муулж ирсэн үү гэж. Тэг өмнөө л хэл. Юу юм бэ? Аа. Доор нь юу юм бэ наа чи? Аа, чимчгэнээд байна. Юу юм бэ? Жараах юм юу юм бэ? Тэгээ аймар бол муулж байгаагүй. Тэр хөнгөн гомдолж исэн баг. Би чи ууссныхаа дараа хэлээд явах. Оо за юм шүү дээ. Хэзээ миний цалин нэмэх юм бэ? Яа. Нэмээгүй мүү? Буурсан уу л гэсэн ч мэдэхгүй. Хэзээ юм бэ? За тун удахгүй. За ёстой уучаад мэдэхгүй юм байна. Айгуу гоё нэртэй юм. Цалиндаа сэтгэл хангалуун байдгүй гэнэ. Гүй. Гэхдээ тийм гомдлох хэмжээний бол биш ээ. За согтуудаа хийж байсан хамгийн ичгэвтер явдал гэнэ. За уучид энэ лөө? Тий. За. Надад бичлэг байх шүү, дараа нь аваарай. Талбай өөрөө санахгүй байх шиг. Оо энэ чинь гоё юмтай юм шүү. Юм. Тэгэхдээ даруулах хэрэгтэй л юм. За хамгийн дургүй ажилчнаа нэрийг хэл яагаад гэнэ? Дургүй гэхээс илүү тэр хамгийн их стресстүүлдэг гэх юм. Тилтрүүлдэг гэх юм бол болох та. Яаж байгаа юм бэ чи? Харин тийм. Үзэх дуртай порно жанр чинь юу вэ гэнэ? Oh, I know. Asian. Хамгийн сүүлд хэзээ гар хангалаа хийсэн бэ гэнэ? Өчигдөр. Өчигдөр хийсэн. Тэгэл. За. За дууслаа. Дууслаа. За. За. Баярлалаа.